Хотын дарга хэр таньдаг вэ та? Мэдгүй юу? Би бас сайн мэднэ, би сайн мэднэ. Гэтэ одоо өөрөөс нь асуучаа. Би бол нилээ сайн мэднэ. Гэхдээ би бас сайн сонсъё доо илүү. Хотын даргаыг маань хин гэдэг үлээ. Хин гэдэг үлээ. Тэр шууд хэлчих. Зүгээр шууд хэлж та. Одоо чамд 10 секунд л байна. Чамд 10 секунд л байна. Би бол мэднэ. Хяруу зааны бүрүү дарга гэдэг. Тийм. Тийм, мөн биз дээ. Харин тийм. Тэр чинь ерөөсөө л ингээд одоо хоттой ээлтэй хайртай хүнийг л илтгэж байгаа л та. Тэр хүн чинь өөрөө бас ингээд Монгол улстай хайртай байна шүү дээ, тий. Ингээд зүгээр л ингээд сайн дүүрийн үйл ажиллагаа шүү дээ. Одоо хүссэн бүхэн орно гээл тэгсэн чинь ингээд ийм олоолаа цуглаж байгааг харахад бол манай ирээдүй бол гоё л харагдаж байгаа шиг байна дөө. Би нөгөө нэг өөрөө яг сайн дурын ажил хийдэг байхгүй юу. Тэгээд од ахын group chat анд байдیں۔ Тэгээ өнөөдрийн ажлыг харчаад, тэгээ найз залуугаасаа тэгээд хамт явах уу гэж асуугаа. Тэгээ хамт ирсэн. Өө, яах вэ? Тэгээд уул нь бол гоё яагаа зөө. Гэтэ энэ нь бол бүр арай заварчжээ. Бүр нэрээ бүр үнэхээр амар болчих. Энд чинь би сая баг юу вэ, 30 минут үржээш ингээд нэг 2 3 багныг ингээд цэвэрлж байгаа байхгүй юу? Усаа шавхаал буцаагаал ингээд өө ажил. Гэтэ яг хав бас ингээд дуусчаад бас амар кайфтай байл та, ингээд амар хавхаар байсан юм чи бүр ингээд цав цав болгож байгаа юм чи. Энд чинь бүр зөндөө би ганцаарч энэ чинь бүр баг юу вэ? Хэдэн зуун хүмүүс чинь бүр яг л адилхан хичээгээл бөөнөрөө гоё. Тэгээл бас гоё дундуур нь ундаа мундаа тараагаал. Гоё нөө. Гоё энэ чи ингээд гоё ингээд кайф авч байгаа байхгүй юу? Ингээд хотоос өөрөө цэвэрлээ. Ер нь бол ингээд амар заваарсан байд юм байна гэдгийг сая л ойлголоо. Ингээд юмнууд угаажаад яг зүгээр дассан байсан болохоор ингээд нөх анзаардаггүйсэн юм билээ л дээ. Гэтэ угаагаад хэлсэн чинь нэлийн ууг нь өнгө нь бол нэлийн цагаан өдр байдаг юм байна. Юм манай найз залуу ер нь гайгүй цэвэрлдэг юм шиг байна гэдэг. Гэж манай. Ер нь ингээд яг одоо баг байгаа дээр ингээ яг хөвшрөөгүй байгаа тэр их юм уу, яг юмнуудаа амар сайн цэвэрлээ, тэгээ хотоо цэвэрхэн байлгаад ирээдүйн яг хүүхдүүдийнхаа одоо эрүүл мэндэд анхаарч ирсэн дээр юм байна гэдэг. Тэгээ өмнө бас ингээд бас амар олуулаа нөгөө нэг ямар парк вүлээ, Social Pay парк лөө, тэндээс хөдөлж байгаад баахан тоглоомын талбай цэвэрлээ, тэнцээ чи бүр цэвэрлээ гээд. Тэгээд дахиад зөндөө ингэх бах уу.